Бельгийн нийслэл Брюссель хотод өчигдөр дараалсан 3 дэлбэрэлт болсны улмаас 30 хүн амьрагдж 230 гаруй хүн шархагдчихэ. Нас барсан хүмүүсийн тоо нэмэгдэх магадлалтай, мөн дэлбэрэлтэд өртөж бэртсэн хүмүүсийн тунд гар хөлгүй болсон хүмүүс цөөнгүй байгааг алтны хүн хэллээ. Орон нутгийн агентлагийн дамжуулснаар эхний 2 дэлбэрэлт Брюсселийн нисэх буудалд болсон байна. Харин 3 дахь дэлбэрэлт метронд болсон бөгөөд террористүүд тесрэх бөмбөгийг гар цүнхэндээ суйруулсан байжээ. Завинтайм нисэх буудалд дэлбэрэлт болохоос өмнө сэжиг бүхий 3 этгээд явж байгаа дүрс камерт бичигдэн үлдчихэ. Бельгийн прокуратурын хэлснээр дэлбэрэх төхөөрөмжийг суйруулсныхаа дараа тэдний 2 нь нас барсан байна. Терроризмын эсрэг тусгай ажиллагааг өчигдөр Бельгид явуулсан Исламын улс бүлэглэлийн онлайнаар хийсэн мэдээлэлд тэд бөмбөг тавих байршлыг ихээхэн болгоомжтой сонгосон бөгөөд Исламын улс бүлэглэлийн эсрэг ажиллаж байгаа улс орнуудад занл хийлсэн байна. Бельгийн цагдаа нар одоо малгай өмсөж цайвар өнгийн хөрөм өмссөн эрийг хайж байгаа тухай алдны хүн хэллээ. Өчигдрийн халдлагатай холбоотойгоор цагдаа нар тусгай ажиллагаа явуулах үеэр Брюсселийн нэг дүүргээс Исламын улс бүлэглэлийн туг болоод дэлбрээгүй гар хийцэн бөмбөг олжээ. Сэжигтнийг хайх ажиллагаа тесрэх бөмбөг химийн бүтээгдэхүүн Исламын улс бүлэглэлийн туг алдсан газрыг оролцуулаад орон нутгийн хид хідэн байрлалд эрчимтэй явуулж байна. Сэжигтэн этгээдүүдийг бөмбөгийг чамдаандаа нуусан байсан гэж Завинтемийн захирагч хэллээ. Өнгөрсөн оны 11-р сард Парис хотод болсон аймшигт халдлагын сэжигтэн этгээдүүдийн нэг болох Салах Абдсламыг Брюсселд байхад нь баривчилснаас 4 хоногийн дараа нисэх буудалд ийхүү цуврал дэлбэрэлт боллоо. Хохирогчдын дунд Америк нэгдсэн улсын хид хідэн хүн байсан байна. Дэлбэрэлтийн дараа Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама террорист ажиллагаанд өртөж хохирсон хүмүүсийн ар гэрийнхэнд эмгэнэл илэрхийлжээ.